багштайгаа найзуудаараа хамтарч бүгдтэй хоёр тоглоом тоглоно. За бүгдээ багштайгаа болон найзуудаараа хамтарч тоглоно. За тоглолтоо хийгээд бүгдээ багшигаа анхааралтай сонсно. Тэгвэл багшныгс анхааралтай сонсно. За хоёр багшаараа даган дуурайж байна. Найзуудаараа болон багшигаа даган дуурайж байна. За хоёрлаа найзтайгаа болон багштайгаа хамтарч тоглоно шүү. За яа. За амжилт хүсье. Тоглоом тоглоё. За дараахаарай. Оо, ямар мөрийг. За сэтгэл татаарай. За дараахаарай. Хайраа дараахаарай. Дараа шаараа тавьчихаарай. Оо, мөрийг шаараа тавьчихаарай. Шийдэл. Шаараа тавьчихаарай. За хурдуур таах. За уусан дэсхэрэг. Оо ямар хурдан юм уу таахгүй. Аньяа таах. За уух гоё гоё. За хэм хурдан юм уу. Оо ямар хурдан юм уу хурдан юм уу. За хэм хурдан юм уу. За хэм хурдан. За хэм хурдан юм уу. Да, вот и вот.
сонгож аваад ийшээ гүүж ирээд сагсандаа хийгээд гуцаар гүүж ирээд хийсний юм зогсчих шүү. Заая. Заавал амжилтсэн. Ахаа. Хэд дээшээ өндөр хөөрөх вэ гэж дахиад нэг тоглоом хийлээ. За багшаа жаахан.